Хүндэт үзэгчид ээ, Булан андын сайхан Монгол сүлжээ та бүхэндээ Булан андын сайхан замын түүхэд 100 жилийн ой 5 сарын алууны 2 сарын 3 албаны уралдааныг өрөлдөө дамжуулан хүргэхэд бэлэн боллоо. За, ингээд өнөөдрийн хурдан албаны уралдаанд 60 гаруй авлига бүртгүүлээд орооны толгойгоос ирэхэд бэлэн болсон байна. За, Эрдэнийн төвтэй хүндэн гүрнээс улбаатай эзэн богд Чингис хаанаас заяатай 93 наадмын чимэг азарга гарааны зурхаагаас эргэлээ. За, ингээд хурдан азарга гарааны зурхаагаас ирэхэд ногоон цээжин нэттэй сайхан халтар азарга гараад ирсэн байна. Булан андын сайхан сумын залуу уяа Хөрвсөрөнгийн дэлгэр давгийн одоо хурдан халтар азарга гараад ирсэн байна. За, тэр цаагуур сайхан өчигхэн бор азарга гарч ирээд тунгалсан байна. За, мөн хоёр сайхан халтар азарга гараад ирлээ дээ. За, ингээд хурдан азарга өнөөдөр бол нэг 18 км-ээс одоо шалгалт барьж байна. Байгаль дэлхийн хур бороогоо хайрлчихсан газар татвартайгаа өнөөдрийн энэхүү азарганы уралдааны өнгөн дээр Булган аймгийн сайхан сумын аймгийн алдарт туяач Сөрөн хорын таваг очрын хурдан халтар азарга гарч ирээд өнгө авлаа. Аман хүзүүн дээр одоо өсгийн цагаан халтар азарга гараад ирсэн байгаа харагдаж байна. Булган аймгийн сайхан сумын залуу уяаш Жамблын Батбаатарын одоо хурдан алаг азарга 159 дугаартай гэж харагдаад байх юм. За, 159 дээр хоёр азарга одоо бүртгэлтэй байгаад байх юм аа. Энэ сайхан сумын уяа Балжин нэмийн халтар азарга нь аман хүзүүн дээр гараад ирсэн юм байна. Айргийн 3 дээр одоо бор азарга гараад ирсэн. Айргийн 4 дээр одоо өсгийн цагаан бүрэн азарга гараад иржээ. За, айргийн 5 дээр энэ наагуур улаан цээжин нэмнээтэй Булган аймгийн Баян агт сумын аймгийн алдарт байж Намангийн Улам баярын одоо хурдан халиун газар нь одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За, түүний хар дээр ногоон цээжин нэмнээтэй бор азарга гараад ирлээ. Булган аймгийн Булган сумын нийслэлийн алдарт туяач Баатар чулууны хүн самбуугийн одоо хурдан бор азарга айргийн 4 дээр гараад ирсэн байна. За, айргийн 5 дээр Монгол энээдтэй Монгол жуухан хийдтэй сайхан хар азарга гараад ирсэн байгаа харагдаж байна. За, түүний наатал сайхан улаан цээжин нэмнээтэй халтар азарга гараад ирсэн. Энэ халтар азарга бол Аранхай аймгийн залуу яаш Доржотын одоо дашнаг мөрийн одоо тавтай халтар азарга гараад ирсэн бол хамгийн наад талаар одоо улаан касктай хүүхэдтэй ногоон хувцастай азарга гараад ирсэн. Энэ азарга бол Булган аймгийн Булган сумын залуу яаш Баасаг хүүгийн отгон бүрийн одоо сартай хул азарга гараад ирсэн байгаа харагдаж байна. За, түүний цаагуур Дашин жилэн сумын байш Дэндүүн амгаагийн одоо хүрэн азарга нь гараад ирсэн байна. Хүрэн азарганы цаад талд 23 дугаартай мөрдсөн Булган аймгийн Баян агт сумын уяаш Бямб түшгийн одоо ариун сайхны одоо хурдан хүрэн азарга гараад ирсэн байна. За, түүний ард дээр халиун азарга гараад ирсэн байгаа харагдаж байна. Халиун азарга бол Булган Хэнтий аймгийн залуу яаш Баяр хотын мөнх хоёрын магна халиун азарга гараад ирсэн байгаа харагдаж байна. За, магна халиун азарганы ард дээр том хүрэн азарга гараад ирсэн байна. Энэ хүрэн азарга бол Булган аймгийн сайхан сумын аймгийн алдарт туяа Нямсрангийн гүр аригчаагийн хурдан хүрэн азарга гараад ирсэн байна. За, гүр аригчаагийн хүрэн азарганы ард дээр Булган аймгийн сайхан сумын аймгийн алдарт туяа Нямсрангийн бат сайхны одоо хээр азарга гараад ирсэн байгаа харагдаж байна. За, хээр азарганы ард дээр 155 дугаартай хул азарга гараад ирсэн. Энэ хул азарга Булган аймгийн сайхан сумын залуу яаш Товчингийн ганц тулгын одоо хурдан хул азарга нь гараад ирсэн байна. За, хул ганц тулгын хул азарганы ард дээр халтар азарга гараад ирсэн. Энэ халтар азарга бол Булган аймгийн Орхон аймгийн Баян өндөр сумын уяаш Лхагвийн Бат бүрийн одоо хурдан хул азарга гараад ирсэн байна. За, тэр цаа талаар 67 дугаартай одоо бүтээгдэхүүн хонгор азарга гараад ирсэн байгаа харагдаж байна. За, бөөрн гэдэгэн хэвтэй энэ хонгор азарга чинь өнөөдөр Хөвсгөл аймгийн Тариалан сумын уяаж аймгийн алдарт Лхагвасүрэнгийн Цолгон Баатарын одоо хонгор азарга байна. За, ингээд нэг өнгөний нэг 10 гаруй азарга бол ингээд явж байгаа харагдана. За, түүний ард дээр сайхан цавдар азарга орж ирлээ. Энэ цавдар ногоон касктай хүүхэдтэй цавдар азарга бол 81 дугаартай мордсон азаргаас Булган аймгийн сайхан сумын Ширэнгийн чойжомцын одоо хурдан ухаан азарга гараад ирсэн байна. За, чойжомцын ухаан азарганы ард дээр хүрэн азарга гараад ирсэн байна. Энэ хүрэн азарга Булган аймгийн Баян агт сумын уяаш Бямб түшгийн ариун сайхны одоо хурдан хүрэн азарга гараад ирсэн бол ард дээр ногоон цээж нэнэтэй сайхан хээр азарга гараад иржээ. Энэ хээр азарга бол Булган аймгийн сайхан сумын залуу уяаш Бадамдоогийн балмын одоо сартай хээр азарга нь гараад ирсэн байна. Бадамдоогийн. За, түүний ард дээр 196 дугаартай мөрдсөн хүрэн азарга гараад ирсэн байгаа харагдана. Булган аймгийн сайхан сумын аймгийн алдарт бай. Цэнд аюушин жаргал сайхны одоо хурдан хүрэн азарга гараад ирсэн байна. 68 дугаартай хүрэн азарга цаагуур нь шургалаа. Энэ хүрэн азарга Булган аймгийн сайхан сумын залуу яаш Баяр сайхны ган эрдний одоо хүрэн халзан азарга гараад ирсэн байна. Түүний ард дээр цагаан халиун азарга гараад ирсэн байна. Энэ халиун азарга бол Булган аймгийн сайхан сумын алдарт туяаш Тэмбэр доржийн сэр дамбын одоо хурдан халиун азарга гараад ирсэн байна. Цаа талд нь 109 дугаартай хээр азарга гараад ирсэн. Сайхан сумын пүрэвсүрэнгийн Тэмбэр давган одоо хурдан хээр азарга гараад ирсэн байгаа харагдаж байна. За, ингээд өнгөний азарганууд дээр очъё. За, азарга нэг 4 орчим километр яваад ийшээ холбоо өгсөж байна. За, холбоо өгсөхөд бол ингээд та бүхэндээ 20 бөөрөн дээр яваа азаргыг. Харуулж байна. Ногоон чэвш нэнэтэй ногоон хувцастай хүүхдээ хээр азарга бол булган амин сайхан сумын алдартай байж. Бадамдоогийн балмын одоо хурдан хээр азарга яваа харагдана. За энэ дунд одоо сайхан хул азарга гараад ирсэн яваа. Хул азарганы хурал дээр том хүрэн азарга бол Булган аймгийн сайхан сумын аймгийн алдартай байж. Нямсрангийн гүрээр эгчээгийн хурдан хүрэн азарга нь явж байна. За гүрээр эгчээгийн хүрэн азарганы хурал дээр мөн сайхан хүрэн азарга гараад ирсэн байгаа харагдана. Энэ бол Булган аймгийн Баян сумын алдарт байж. Ундрах хоёрын хишиг даваагийн одоо сартай хүрэн азарга гараад ирсэн байна. За түүний хурал дээр одоо хар азарга гараад ирсэн байна. 123 дугаартай хар азарга бол Булган аймгийн сайхан сумын байж Эрдэнэбаатарын их одын одоо хар азарга гараад ирсэн байна. За урд талын хэдэн азарганы хар дээр алтар азарга гараад ирсэн. Энэ алтар азарга бол Архангай аймгийн уяаш Доржитын Ташлингэрийн одоо сартай халтар азарга нь гараад ирсэн байна. За түүний урд дээр одоо өсгий цагаан хул азарга гараад ирсэн байгаа харагдана. Энэ хул азарга бол Булган аймгийн залуу уяаш Баасан хүүгийн отгон бүрийн одоо сартай хул азарга нь гараад ирсэн байна. За цаа талд нь хонгор азарга гараад ирсэн байна. Булган аймгийн Баян нуур сумын алдартай Сөхтөмбөрийн чойжомцсон одоо хурдан хонгор азарга гараад ирсэн. Булган аймгийн зүүн сумын Төв аймгийн зүүн сумын 100 жилийн хойд айргийн дөрөв сурталсан хонгор азарга ингээд гараазын буурин дээр гараад ирсэн байгаа харагдана. За ингээд урагшаа яваад. За энэ хэдэн азарганы ард дээр цаа талд нь яваа хонгор азарга бол 67 дугаартай мордсон Хөвсгөл аймгийн Тариалан сумын аймгийн алдартай байж Лхагвасүрэнгийн Соломбаатарын одоо хурдан хонгор азарга гараад ирсэн бол наад талд нь Булган аймгийн сайхан сумын аймгийн алдартай байж Нямсрангийн Батсайханы хээр азарга гараад ирсэн байгаа харагдана. За ингээд Батсайханы хээр азарга 7 дээр гараад ирсэн байна. За 6 дээр бол Хөвсгөл аймгийн Тариалан сумын аймгийн алдартай байж Лхагвасүрэнгийн Соломбаатарын хонгор азарга 6 дээр. За 5 дээр 94 дугаартай мордсон сайхан бор азарга гараад ирсэн байна. Энэ бор азарга бол Орхон аймгийн Баян өндөр сумын залуу уяаш Батболдын Бат ишгийн одоо хурдан бор азарга ингээд айргийн 5 дээр гараад ирсэн байна. За аман хүзүүн дээр хүрэн азарга гарч ирээд харуулж байгаа. Жижигхэн хүрэн азарга ногоон цээжит нэнээтэй жижигхэн хүрэн азарга бол Булган аймгийн Дашинчилэн сумын залуу уяаш Дэндвийн амгаагийн одоо хүрэн азарга, за амгаа зааны хүрэн азарга бол ингээ айргийн 4 дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За 6 дээр гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд 5 дээр Булган аймгийн Баян сумын аймгийн алдарт туяаш Намнангийн олон баярын одоо халиун азарга гараад ирсэн байна. За энэ халиун азарга бол одоо үнэхээр хурдан азарга. Булган аймгийн баяр наадам түрүүлчихсэн 2 3 хоногийн өмнө Хутаг өндөр сумын түүхэд 100 жилийн ойд бол айрагдчихсан. За Булган аймгийн баяр наадамд бол одоо 23 онд бол айрагдсан. 22 онд айрагдсан. За энэ жил бол түрүүлчихсэн халиун азарга ингээд айргийн 5 дээр гараад ирсэн. Айргийн 4 дээр Булган аймгийн Булган сумын нийтийн алдарт туяаш Гүнцамбугийн хурдан бор азарга гараад ирсэн байна. За урд дээр нь сайхан хээр азарга гараад ирсэн байна. 165 дугаартай юм шиг байхын хээр азарга Булган аймгийн Баян нуур сумын Батсайханы шилжир олон одоо толин хээр азарга гараад ирсэн байна. Архангай аймгийн Хөвсгөл аймгийн Арчаан сумын 100 жилийн айн баяр наадамд одоо 8 сурталчилсан хээр азарга өнөөдөр сайхан сумын түүхэд 100 жилийн ойд айргийн 4 дээр гараад ирсэн байгаа харагдана. 3 дээр гараад ирсэн. За цаа талд нь бол Булган аймгийн Булган сумын нийслэлийн алдарт Баатарчулууны Гүнцамбугийн одоо хурдан бор азарга гараад ирсэн байгаа харагдана. За Баатарчулуун гэдэг хүн яав одоо том гар тагцаагүй гэж Булган аймгийн сайхан сумын одоо ийм уугуул хүн бий. За түүний хүү бол Баатарчулуун хүү нийслэлийн алдарт Гүнцамбугийн одоо хурдан бор азарга улсад бол одоо зарлагдаж уралдаж байсан бор азарга ингээд дөрөв дээр гараад ирсэн байна. За ингээд хурдан азарганы уралдааны аман хүзүүн дээр сайхан хээр азарга гараад ирсэн. Энэ бол 159 дугаартай мордсон Булган аймгийн сайхан сумын уяаш Гантулгын Балжин аймгийн одоо хурдан халтар халзан азарга гараад ирсэн байна аман хүзүүн дээр. За ингээд өнгөний азаргыг та бүхэндээ харуулъя. Булган аймгийн сайхан сумын аймгийн алдарт туяас сүрэн 25 гөчрийн одоо халтар азарга гарч ирээд Lexus халтар азарга гэдэг чинь гарч ирээд хөтөлчихсөн байна. Өнгөрсөн жил Булган аймагт аман хүзүүнд сурталчилсан энэ халтар азарга чинь энэ жил дан уяагаараа мордож байгаа юм гэсэн шүү. Өнөөдөр одоо үнэхээр одоо дан уяаны азарга бол одоо хөл чангатай хурдан ч байгаа юм байна. Өнгөний азарганууд аман хүзүүний азарганаас нь 100 метр холдож тасарчээ. За ингээд өнгөн дээр сүрэн 25 гочрын хурдан халтар азарга яваад байгаа. Аман хүзүүн дээр бол сайхан сумын уяаж Балжин ямын халтар халзан азарга яваад байна. За айргийн 3 4 дээр бол одоо Гүнцамбугийн бор азарга явж байгаа. Балжин ямын хонгор азарга явж байгаа. За ингээд халтар азарга өнөөдөр үнэхээр хурдан байгаа юм байна да. За ингээд шаалын даваа төгсгöd Булган аймгийн сайхан сумын аймгийн алдарт туяа сүрэн хорин лавг очир одоо хурдан халтар азарга бол одоо холсон салсан байна. За ингээд та бүхэндээ бол одоо шаалын даваан дээр тассан камераас одоо үзүүлье. Азарга эргээд ингээд нэг 8 орчим км 7 гаруй 8 орчим километр явхад бол одоо таваг очрын халтар азарга бол өнгөн дээр холсон салсан байна. За. Ингээд бурхан амийн сайхан түмэн түүхэд 100 жилийн 5 түмэн албаны баярын хурдан азарганы уралдааны өнгөн дээр түрэн хорин лангуучрын одоо хурдан халтар азарга бол өнгөн дээр за аман хөзрийн дээр 159 дугаартай мордсон Булан аймгийн сайхан сумын Уяа Гантуугийн Балжин нямын одоо халтар азарга аман хүзүүн дээр за айргийн 3 4 5-ын азаргануудыг та бүхэндээ камераас харуулж байна. За бол анх бичгийн өлгийн булган хангай, за айраг адууны өлгийн сайхан сумын түүхэд 100 жилийн өнжил тохиож байна. За энэ нутгаас бол олон сайхан хөдөлмөрийн баатар, аварга бүсчилт, алдарт уяачид, за олимпийн аваргууд бол одоо төрөн гарсан. За ингээд үнэхээр өнгөний тав дээр бол одоо аварга азарганууд гарч ирээд явчихсан байна. 6 эхний 6 азарга өнгөрлөө. За 7 дээр одоо Бямсрангийн Батсайханы одоо хээр азарга 7 дээр. За 8 дээр хүрэн азарга гараад ирчихсэн байна. 10 дээр хонгор азарга гараад ирсэн байна. Өсгөл аймгийн тариалан сумын үеэр Хавсрангийн Золонбаатарын одоо хонгор азарга гараад ирсэн байна. За энэ улаан шар тавьсан одоо жижигхэн хонгор азарга бол Хөвсгөл аймгийн тариалан сумын Хавсрангийн Золонбаатарын одоо хонгор азарга гараад ирчихсэн байна. За түүний урд дээр бол хүрэн азарга яваад байгаа. Энэ хүрэн азарга бол Хөвсгөл аймгийн Тосон сэнгэл сумын үеэр Балдоржийн Жаммедийн одоо хүрэн азарга, элгэн хүрэн азарга гэж чинь гараад ирсэн байгаа харагдана. За наад талд нь хонгор азарга яваад байна. Энэ дөрвөн азарганы 3 дээр бол хонгор азарга гараад ирсэн байгаа. Булан аймгийн Баян нуур сумын сумын алдарт туяач Сүхтөмрийн Чойжамцын одоо хурдан хонгор азарга гараад ирсэн байна. Түүний ард дээр нь халтар азарга гараад ирсэн. Орхон аймгийн Баян өндөр сумын байг Лхагвийн Бат-Дэлгэрийн одоо хурдан халтар азарга гараад ирсэн байна. За Лхагвийн Бат-Дэлгэр уяач бол одоо өчигдөр бүрээ айраг зөрчсөн. Өнөөдөр азарга хараалын буурин дээр гаргаад ирсэн байна. За энэ Хөвсгөлийн тосон энэ хонгор азаргыг чинь одоо түрүүн мордож явахад нь харж байсан. Үнэхээр сайхан хүчтэй мордож байсан да хонгор азарга ингээ нэг 8 дээр яваад байгаа юм байна. За ингээд Балжин нямын халтар азарга энд гараад ирсэн байгаа. Булган аймгийн сайхан сумын Гантулгын Балжин нямын одоо халтар алзан азарга чинь жоохон арагшилчихсан байна. Ингээд 7 дээр. За 6 дээр бор азарга яваад байгаа. Энэ бор азарга бол 94 дугаартай мордсон Орхон сумын Орхон аймгийн Баян өндөр сумын залуу яаш Батолтын Батышгийн одоо бор азарга нь 6 дээр. За айргийн 5 дээр Булган аймгийн сайхан сумын уяаш Бямсрангийн Батсайханы одоо хээр азарга ингээ айргийн 5 руу орж ирж байна. За Бямсрангийн Батсайхан гэж одоо манай Булган нутгийн морь сонирхогчдын улсаас мэдэхээр бол салхин саарлын эзнээр одоо энэ хээр азарга өнгөрсөн жил Эрдэнэ одоо баяр наадамд бол айрагдсан. За энэ бол одоо хурдан азарга ингээд айргийн 5 дээр гараад ирсэн юм байна. За ингээд 6 дээр бол бор азарга яваад байгаа. Орхон аймгийн Баян өндөр сумын уяаш Батышгийн бор гэдэг чинь бол одоо 6 дээр Бямсрангийн Батсайханы одоо хээр азарга айргийн 5 дээр. За 4 дээр бол Булган аймгийн Баян агт сумын аймгийн алдартай хамгийн олон баярын халиун азарга бол одоо үнэхээр хурдан азарга юм аа. Хаачрагдсан өнгөний таван азарган дээр гарч ирээд зарлуулж яадаг. За цаа уяатай бол төрүүлж яадаг, саламсан уяатай бол айрагдаж яадаг энэ баярын халиун азарга бол ингээд айргийн 4 дээр. За айргийн 3 дээр бол Булган аймгийн Булган сумын нийслэлийн алдартай Баатар чулууны хурдан хурдан бор азарга гараад ирчихсэн байна. Хөлсийн наадамд бол одоо өндөр хөлс одоо өнгөний таван азарга үрээтэй өнгөрсөн жил зарлуулж байсан. Өнөө жил одоо Баатар чулууны гүн самбуу гэдэг хүний одоо өвөө аавынхаа нутагт бор азаргатайгаа эргээд айргийн 4 дээр гаргаж ирээ зарлуулж байна. За ингээд аман хүзүүн дээр бол халтар халзан азарга яваад байгаа. Энэ халтар халзан азарга бол 159 дугаартай мордсон Булган аймгийн сайхан сумын залуу яач Ямбалын Батбаатарын одоо Балжин нямын одоо халтар халзан азарга яваад байна. За өнгөний азарга бол одоо хов салсан да 200 метр байна да. За Булган аймгийн сайхан сумын аймгийн алдартай Сүрэн хорийн дагваачрын одоо халтар азарга Lexus халтар гэдэг азарга чинь өнөөдөр зүгээр холхон салсан. За Сүрэн хорийн дагваачир гэдэг үе бол одоо халтар азарга энэ жил бол бүгд 100 жилийнхаа ойд бол одоо зорж уйсан юм байна. Дан уяагаар ч мордож байгаа юм байна. Тамиртайхан ч байгаа юм байна. Өнөөдөр хурдан ч байна. Халтар азарган дээр өнөөдөр юм яриахааргүй байх шиг байна. За ингээд энэ бол одоо Сүрэн хорийн дагваачрын хурдан халтар азарга өнгөрсөн жил Булган аймгийн баяр наадамд бол одоо аман хүзүүнд мордож байсан халтар азарга өнгөн дээр шүү.. 40 гаруй метр бол холсолцсон юм байна. Тоглогчдын хамтран. За аман хүзүүн дээр нийслэлийн алдартай Баатар чулууны хүн самбуугийн одоо хурдан борооцрох аман хүзүү дээр айргийн 3 дээр Булган аймгийн Сайхан сумын буяа Гантулгын Балжин нямын одоо хурдан халтар азарган айргийн 3 дээр, айргийн 4 дээр Намнангийн Улаанбаярын халиун азарга айргийн 4, Нямсэрмийн Батсайханы хээр азарга айргийн 5, за 6 дээр бороо азарга яваад байгаа. Батшгийн бороо азарга одоо 6 дээр яваад байгаа. Орхон аймгийн Баянхөмбөр сумын Батшгийн бор гэдэг газар 6 дээр, за 7 дээр одоо толин хээр гэдэг чинь Булган аймгийн Баяннур сумын уяач Чойжамцын одоо толин хээр хэнийг мэдэр мартсан юм доо. За 6 азарга явцсан уу? 6 7 дээр толин хээр. За 8 9 2 азарга орж ирлээ. За 8 дээр бол одоо хүрэн азарга гараад ирсэн. 9 дээр энэ Хөвсгөлийн тариалангийн нөгөө Хөвсгөлийн Лхагвасүрэнгийн Солонбаатарын хонгор азарга чинь 9 дээр гараад ирсэн юм байна. За 10 дээр Булган аймгийн Баяннуур сумын Сүхтэмжийн Чойжамцын хонгор азарга Төв аймгийн Хүн сумын 100 жил айргийн 4 хүртсэн одоо хонгор азарга ингээд 9 дээр, за 10 дээр 72 дугаартай мөрдсөн Лхагвагийн Баттэлгэрийн одоо халтар азарга 10 дээр, за 11 2-ын 2 азаргыг нэг харуулчаад ингээ орчлээ. За 11 12 дээр халтар азарга орж ирж байна. За энэ халтар азарга бол Арангай аймгийн залуу яаш Доржотын Дашнангэрийн одоо халтар азарга гараад ирсэн байна. За цааш талд нь одоо хүрэн азарга орж ирсэн. За Лхагвагийн Баттэлгэрийн одоо халтар албан азарга цааш талд нь одоо 49 дугаартай мөрдсөн Арангай аймгийн яаш Доржотын Дашнангэрийн хээр азарга. За түүний цааш талд бол нөгөө Хөвсгөл аймгийн Тосон Цэнгэл сумын Арангай аймгийн уяаш Дашнангэрийн одоо сартай халзар азарга наад талд нь за ингээд урагшлаа. За энэ хэдэн азарганы өмнөн дээр сайхан хүрэн азарга гараад ирсэн аман хүзүүн дээр Баяннуур сумын уяач Чойжамцын хонгор азарга гараад ирсэн юм байна. За долоогийн халтар азаргыг бол та бүхэндээ харууллаа. 155 дугаартай мөрдсөн юм шиг байна. А Баяннуур сумын Шижирбалдын толин хээр гэдэг газар сая 7 дээр, за 6 дээр Батшгийн бор азарга Орхон аймгийн Баянхөмбөр сумын уяач Батшгийн бор азарга бол 6 дээр, за 5 дээр, за цаашаа жоохон хандраад жоохон Батсайхны Нямсэрмийн Батсайхны хээр азарга бол одоо явчих гээд байгаа юм шиг харагдаад байгаа юм. Хүүхдэн жоохон одоо батирдаад байгаа юм, жоохон хүүхэд уначихсан юм байна. Ингээд 6 дээр Булган аймгийн Сайхан сумын аймгийн алдарт Нямсэрмийн Батсайхны одоо хээр азарга 6 дээр, за өнгөрсөн жилүүдэд бол Орхон аймгийн Баяр наадамд айргийн 4 хүрсэн шиг санагдаж байна. За ингээд улсын бус тайрагдсан хээр азарга ингээд нэг 5 дээр юм байна. 6 дээр Батшгийн бор азарга, айргийн 4 дээр Намнангийн Улаанбаярын халиун азарга, Булган аймгийн Баян сумын аймгийн алдарт Намнангийн Улаанбаярын одоо халиун азарга болохоор сүүлийн 3 жил Булган аймгийн Баяр наадам 1 төрүүлж 2 айрагдчаад байгаа энэ халиун азарга бол одоо өнөө жилийн энэ Булган аймгийн одоо азаргын уралдааны бол одоо нүүр азарга юм аа. Халиун азарга бол үнэхээр хурдан азарга. За ингээд айргийн 3 дээр Булган аймгийн Булган сумын нийслэлийн алдарт туяа Баатар чулууны хүн самбуугийн одоо хурдан бор азарга ингээ айргийн 3 дээр, за араас халиун азарга орж ирлээ. Намнангийн Улаанбаярын халиун азарга, түүний араас Нямсэрмийн Батсайхны хээр азарга гэдэг. Тэгээ Булганы хувьд бол одоо үнэхээр нүүр азарганууд өнөөдөр Сайхан сумын түүхэд 100 жилийн ойн баяр наадам одоо өмнөд бол уралдаж байна. За хээр азарга бол өлсгийн бүс айрагдчихсан, аймагт айрагдчихсан үнэхээр хурдан азарга. За Намнангийн Улаанбаярын халиун азарга гэдэг чинь бол аймгийн баяр наадамд одоо сүүлийн 3 жилд нэг төрүүлж хоёр айрагдчихсан үнэхээр довтой азарга. За түүний цаад талд бол одоо Баатарчулууны хүн самбуугийн хурдан бор азарга улсын наадамд өндөр хүртэл зарлуулж уралдсан энэ бор азарга бол энэ жил 36 настай азарга. Түүхэд 100 жил Сайхан сумын түүхэд 100 жилийн ойн баяр наадам одоо азарганы уралдааны айргийн 3 дээр гараад ирчихсэн байна. За аман хүзүүн гарсан цагаас хойш яваад байгаа халтар азарга бол Булган аймгийн Сайхан сумын Гантулгын Балжин нямын одоо халтар алзан азарга гараад ирсэн байгаа. Балжин нямын Гантулгын Балжин нямын одоо халтар алзан азарга бол аман хүзүүн дээр Хүнцэнбэгийн бор азарга айргийн 3 дээр, Намнангийн Улаанбаярын халиун азарга айргийн 4 дээр, за наад талаар нь Батсайхны хээр азарга шургалаа. Ингээд дөрвөн азарга холболоо, холбож байгаа хөдлөж байна. Балжин хацар хазар хөнгөн дээр нь аман хөдөлгөөн дээр Баатар сүмийн хүнд самбуугийн бор азраг айргийн 3 дээр Янцрын Батсайханы хээр азраг айргийн 5 дээр Намын хоёрын халиун азарга ингээд 3 дахь тогноо хаадандаа уралдаж байгаа халиун азарга одоо жоохон хоцрох маягтай болж байна. За, өнгөний азарга бол дээр бол их ойртсон юм байна шүү. 200 гаруй метр байсан, 100 гаруй метр бол ойртчихсан юм байна. За, өнгөний 6 азарга бол одоо их хол салчихсан юм байна. Өнгөний 6 азарга өнгөн дээр бол одоо Lexus алтар азарга яваад байгаа. Цөрөн орын лавгачрын одоо Lexus алтар азарга өнгөрсөн жил Улан аймгийн баярын наадамд одоо түрүүлж утсан хацар азарга өнгөн дээрээ амуудын бүрэлдэхүүн хацар азарга өнгөн дээрээ аман хөлзөн дээр Булан аймгийн сайхан сүмийн аймгийн албатай Нантуулын Балжин намын одоо хацар албан азарга аман хөлзөн дээр айргийн 3 дээр Булан аймгийн сайхан сүмийн аймгийн алдартай Гянцрын Бат сайхны хээр азарга айргийн 3 дээр айргийн 4 дээр Намнангийн Улан баярын бор азарга айргийн 5 дээр Гэнцэмбүгийн бор азарга, за 6 дээр Батшгийн бор азарга 6 азарга бол одоо холдчихсон. Үлзэрийн уралдаан бол одоо сонирхолтой болно. За, өнөөдөр бол одоо хур бороо холбогдтой байгаль дэлхийн хороо хайрлчихсан газар татвартай байгаа энэ үед бол одоо дан уяаны хатарнууд бол одоо дийлж уралдах одоо энэ замтай. За, ингээд Батсайханы хээр азарга чинь Балжинны хээр азарганы наагуур шургалд. За, гэхдээ өнгөний азарган дээр бол одоо очиход хэцүү дээ. Өнгөний азарга бол одоо гарсан цагаасаа гарч ирээд сөтлөө сийрчихсэн хацар азарга өнөөдөр бол дараатай амраатай яваа. За, ингээд өнгөний азаргыг та бүхэндээ харуулхад Булан аймгийн сайхан сүмийн аймгийн алдартай Сөрөн хорын лавгачрын хурдан хацар азарга төрөлх нутгийнхаа түүхэнд 100 жилийн өмнөх хоёр наадмын хурдан азарганы уралдааныг бол одоо хол гарч ирээд хөтөлчихсөн гарсан цагаасаа хойш хөтөлж уралдаж байгаа хар азарга бол өнөөдөр явж хүүхэн байгаа юм байна. Аман хүзүүн дээр Батсайханы хээр азарга аймгийн алдартай Гянцэрэнгийн Батсайханы хээр азарга улсын бүс дайрагдаж аймгийн наадамд дайрагдсан энэ хээр азарга бол аргагүй давтан азарга аман хүзүүн дээр, за айргийн 3 дээр одоо Гантулгын Балжин яны одоо хацар халзан азарга айргийн 3 дээр, айргийн 4 дээр аймгийн алдартай яаж Намнангийн Улан баярын одоо хурдан халиун азарга айргийн 4 дээр цагаан халиун азарга, за айргийн 5 дээр Батшгийн бор азарга айргийн 5 дээр ороод ирсэн байна. Олон аймгийн Баян өндөр сумын уяач Батшгийн бор азарга айргийн 5 дээр, за 6 руу Баатар чулууны хүн самбуугийн бор азарга 6 дээр, за ингээд өнгөний 6 азарга бол их хол салчихсан байгаа. За, ингээд хоёр бор азарга өнөөдөр ингээд 5 6 дээр яваад байна. Үлзэрийн уралдаан дээр одоо чухам одоо аль нь 5 аль нь 6-аг бол одоо хөтөлбөрийн машинаараа та бүхэнд харуулна. За, ингээд анхдагчдын хөлгийн булан хангай нутгийг айраг адууны хөлгийн сайхан сумын түүхэн 100 жилийн өмнөх хоёр наадмын хурдан азарганы уралдаан дээр бол одоо Баатар чулууны хүн самбуугийн хурдан бор азарга 6 дээр, за Батшгийн бор азарга бол одоо айргийн 5 дээр, Намнангийн Улан баярын одоо цагаан халиун азарга айргийн 4 дээр, за Балжин намын Гантулгын халтар халзан азарга айргийн 3 дээр, за аман хүзүүн дээр Булган аймгийн сайхан сумын аймгийн алдарт туяач Бямсрангийн Батсайханы одоо хурдан хээр азарга аман хүзүүн дээр, за ингээд Тулгар төр хүннэн гүрэн үүсгэн байгуулагчны 2233 жил, Их Монгол улс байгуулагчны 816 18, Ардын хөвсгөлийн 103 жил, Булган аймгийн сайхан сум үүсгэн байгуулагчны түүхэд 100 жилийн таван түмэн адууны баярын түрүү магнай азаргаар Булган аймгийн сайхан сумын аймгийн алдарт Сүрэн хорын давгуучрын одоо хурдан халтар азарга түрүү магнай торгон жолоо өргөллөө. За, аман хүзүүн дээр Булган аймгийн сайхан сумын аймгийн алдарт Бямсрангийн Батсайханы одоо хээр азарга улсын бүс дайрагдаж аймгийн бүс дайрагдсан одоо хээр азарга аман хүзүүнд сурдлаа. За, айргийн 3 дээр Булган аймгийн сайхан сумын уяач Гантулгын Балжин намын халтар азарга айргийн 3, Намнангийн Улан баярын халиун азарга айргийн 4. За, Баатарчулуун Хүнцэнбүгийн бор азарга ингээд 5. Орхон аймгийн Баян өндөр сумын Батшгийн бор азарга бол 6 түрдэлж байгаа харагдаж байна. За, Баян нуур сумын уяа Шижир олдын талин хээр азарга ингээд 7.. 8 дээр Дашгамрын халтар азраг 9. 8 дээр хүрээ азраг 10 дээр 72 дугаартай мордсон Орхон аймгийн Баяннандарын Савгийн Бат дэлгэрийн хонгор азраг 10. За, ингээд Булган аймгийн Сайхан сум үсэн байгууллагын түүхэд 100 жилийн ойд Сайхан сумын аймгийн алдартай Сөрөн хорын лавгачрын одоо хурдан хээр азрах түрэг магнаа торгон жолоод. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, төрөлх нутгийнхаа түүхэд 100 жилийн ойд азрах төрүүлэглээ. За, маш их баяртай байна. Төрөлх нутгийн 100 жил намайг Сөрөн хорын лхагва гүчэр гэдэг аймгийн алдартай байж. Алдар азрах болохоор Дорнод аймгийн Цагаан байсан Гүнсэнгийн ганц чулууны ундагаа адуу. За, энэ жил одоо бас дан уяагаараа гэж яах шиг байна тийм. Өнгөрсөн жил аймагт ам үзүүлж ирсэн байна тийм. Энэ жил амжилтаас нь сайхан дурдвал. Тэгээ ноднин жил аймгийн ам үзээгээд Хөлсгөл аймгийн Аршаан цамын 100 жилийн ойд төрүүлсэн. Тэгээ энэ жил дан уягаар тий хоёр тунгаатай нутгийнхаа зориул ирлээ. За, төрж өссөн нутгийнхаа ойд бас азаргаа төрүүлэглээ. Тэгээд 100 жилд азарга төрүүлнэ гэдэг бол бас ховорхон тохиолдол. Тэгээд нутгийн зан олондоо бас сайхан баяр наадмын шиг шиг. За, ингээд 100 жилийнхаа тэмдэглэж байгаа нутгийн зан олондоо сайхан наадаарай гэж хэлье. Хур бороотой нар урдагчсан сайхан наадам болж байна. Зохион байгуулалт сайтай бас сайхан наадам болж байна. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, ингээд аман хүзүүнд Хямсрангийн Батсайханы хээр азрах, хурдан хээр азрах бол аман хүзүүнд оролцсон. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, сайхан сумын түүхэд 100 жилийн ойд азарга аман хүзүүнд оролцлоо. Үзэгчдээ өөрийгөө танилцуулаад хээр азаргынхаа удамшлаас сайхан танилцуулаач. Хэр азарга маань сайхан аман үзүүллээ. Баяртай байна. Хэр азарга маань энэ улсын хурлын гишүүн Бат-Эрдэнэ гишүүний гоё хэр азарганы төлөөн байгаа. Тэгээ түүхэд сайхан нутгийнхаа ойд ирж, аавынхаа нутагт ирж азаргаа аман үзүүл дахиулсандаа их баяртай байна. Амжилтаас нь сайхан сэрвэл улсын бусд айрагдсан. Өнгөрсөн жил Орхон аймагт айрагдсан. Энэ жил ер нь хаагур яаж оролдоо? Амжилтаас нь сайхан та яриа. Энэ жил алдартуудын Орхон аймгийн алдартуудын баярт дөрвөөр давхиад сүүлд энэ юунд Баян өндөр сумын 30 жилийн ойд түрүүлчихэд тэгээ өнөөдөр ам үзүүлж байна. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, тэгээд нутгийнхаа зон олонд бүгдээрэнд нь төг 100 жилийнхээ өргөн дэлгэр дэнж утаад сайхан наадцгаагаарай гэж хэлье. За, баяр хүргэе. За, айргийн 3 талтар алзан орсон халиун назар. За. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, нутгийнхаа түүхэд бас азарга айрагдуулаа. Үзэгчдээ сайхан өөрийгөө танилцуулаад халзан азаргынхаа удамшлаас сайхан. Булган аймгийн сайхан сумын ган тулгын балжины мүтгэ. Энэ халзан азарга маань Эрдэнэтийн лунд гатах. Эрдэнэтийн Тий. За, энэ жил яаж оролдов? Хаагуур болдоо хэдэх давхар уягараа? Даан уягаараа. Даан уягаараа. Сумынхаа ирлээ. За, нутгийн зан олондоо сайхан наадмын мэндчилгээ дэвшүүлээч. За. На бороо ур тэгшэрсэн сайхан наадам болж байна. Тэгээд сайхан сумынхаа нутгийнханд сайхан наадаарай гэж хэлье дээ. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, айргийн нар за халиу азарга гараа явцсан уу. За, айргийн тавд нийслэлийн алдартай Хүнцэнбүн нийгмийн бор азарга оролцсон. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, өвөг дээдсийнхаа нутаг Булган аймгийн сайхан суманд ирж азаргаа тавлуулсанд их баяртай байна. Миний бор халзан азарга миний өөрийн унгаа адуу. Тэгээд эцгийн эх нь бол Монгол улсын алдарт баяр тэрвшгүй адуу байгаа юм аа. Бор халзан азаргаа дан уяагаар эхний уяагаар тавилаа. Тэгээд манай аавын ах дүү нар, ээжийн ах дүү нар бүгд ирсэн байгаа. Тэгээд баяртай сайхан байна. Тэгээд нийт одоо 100 жилээ ойгоо тэмдэглэж байгаа сайхан сумынхаа ард түмэнд баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхэн сайхан наадаарай гэж хүсэж байна. За, баяр хүргэе. За, баярлалаа. За, ингээд Булган аймгийн сайхан сумын түүхэд 100 жилийн ойд хурдан азарганы уралдаан бас амжилттай сайхан зохион байгуулагдлаа. Тэгээд төрж өссөн нутгийнхаа түүхэд 100 жилийн ойд бол одоо аймгийн алдартай сөрөн орын лав учир гэж сайхан уяач маань халтар азаргаа өнгөрсөн жил аймгийн наадамд аман үзүүлж ирсэн бол энэ жил түүхэд нутгийнхаа ойд бол халтар азаргаа түрүү магнаа тордлууллаа. За, ингээд хэдхэн мөчийн дараа хэдүүлээ эргэн эх насныхаа мөрдийн уралдаанаар эргэн уулзъя.